교회에서 김치를 담근다고 하잖아요. За одоо сүм дээр 김치 хийнэ гэлдэг. 예, 어제도 어머니 이모 모임 하는데 Өчигдрөөс ээжүүд үйлчлэн багийн нөхөрлөл болсон. 모이면 매 하는 게 그런 교제예요. Ерөөсөө ингээд уулзгаараа нөхөрлж байгаа сэдвэн юм. 사무엘 소록을 밥 누가 하고 За Самуэль сургуулийн хоолыг хэн хийх вэ? 아크만디 샘나는 밥 누가 하고 Ахмадын семинараар хэн хоолн дээр үйлчлэх вэ? 중간에 김치 한번 담그고 Голоор нь бас нэг 김치 хийчмээр байна. 매 그런 거 짜요. Ерөөсөө байнгын ийм хуваар гаргаал ингэж 그죠? явдаг. 그런데 Гэхдээ 그럴 때마다 또 막 안 빠지고 계속 나오는 사람이 있어. энэ бүх ажилд ерөөсөө таслахгүйгээр байнгын ирдэг хүмүүсээс байна. 어때요? Ямар вэ? 어리석어 보이죠? Одоо тэнэг юм шиг харагддаг 그죠? тийм ээ. 예, 오라는데 다 와. Ир гих бүрээд л хүрээд ирнэ. 막 자기는 막 코피 흘리면서 와. Ерөөсөө ингэж бараг ядарсандаа хамрынхан цусн гоожол ирдэг. 그죠? тийм ээ. 그렇게 온다니까. Тэгээ ирээд ирдэг. 예, 그런 사람 보면 어때요? Тийм үнийг харахаар ямар байдаг вэ? 저 바보같이 좀 빠지지 이런 생각 들잖아요. Яа нэ энэ одоо бүр тэнэг хүн шиг жоохон амархаж яадаг байна гэж тийм ээ. 누군가는 적당히 하는 겁니다. Зарим нь ийхүү тохируулс 예, гэж. 수요일 좀 피곤하면 교회 안 나오고. Гуравдагад ядраад байвал чуулган лугаа 예, явах. 그냥 적당히 하는 거예요. Зүгээр л тохируулс гэж. 예, 봉사 적당히 하는 겁니다. Үйлчлэлээ ч гэсэн 교회 학교 тохируулс 봉사 гэж. 적당히 하고 Чуулганы сургуульдаа 찬양대 적당히 하는 거예요. Магтан дууныхаа багт. 어떤 날은 여기 보이고 заримдаа энд харагдана. 어떤 날은 없어. Заримдаа байхгүй. 적당히 하는 겁니다. Тохируулс гээл явж гин. 예, 그게 지혜로워 보이잖아요. Тэр нь их ухаалаг юм шиг харагддаг. 그러죠? Тийм ээ. 여러분 그게 지혜로운 걸 것 같습니까? Тэр ихтэй мэрэгэн явдлуу. 아닙니다. Үгүй ээ. 바보같이도 항상 자기 자리를 지켜주고 항상 나오는 그 사람이 지혜로운 사람인 거예요. Үнэн дээр тэнэг хүн шиг өөрийнхөө байр суурийг цаг мөч бүр цахиж байгаа тэр хүн чинь мэрэгэн хүн. 왜? 그것만 기억되니까. Яагаад гэвэл тэр нь л үлдэх учраас. 아십니까? Тийм үү? 적당하게 사는 게 지혜가 아닙니다. Тохируулс гэж явах нь мэрэгэн ухаан биш ээ. 하나님 앞에 어리석어 보일 디 많지 충성되게 살아가는 그 사람이 지혜로운 사람인 거예요. Бурхны өмнө үнэхээр итгэмжтэйгээр явж байгаа хүн чинь тэр хүн чинь жинхэнэ мэрэгэн хүн. 예, 바보 같은 그리스도인이 돼야 됩니다. Бид нар тэнэг хүн шиг итгэгч болох хэрэгтэй. 우리 선교사님 중에 이런 분이 있었습니다. Манай сайн мэдээ тараагч нарын дотор ийм хүн байсан. 이 사람이 얼마나 독한 사람이냐면 Энэ хүн хичнээн одоо шийдэмгэн хүн бэ гэхээр 이 사람이 물티슈를 쓰고 그걸 씻어서 다시 쓰는 사람이에요. энэ хүн бүр ямар хүн бэ гэхээр нойтон салбитгийг хэрэглэх юм бол угааж тавьж байгаа дахиад хэрэглэдэг хүн. 야, 그런 사람이 있습디다. Ийм хүн байна заа чи. 예. 독하죠. Айхтар 예, байгаа. 아이 독한 사람이에요. Их айхтар. 예. 진짜 제가 봐도 이 답답하게 사는 거예요. Үнэхээр нэр миний нүдэнд хүртэл бачуурмаар харагддаг. 예. 다른 사람은 막 예, 좋은 환경 속에서 사는데 Бусд нь ингээл их сайхан нөхцөлд бас амьдарч байна. 이 사람은 막 집에 막 난로 몽골 거기에다 난로 불 떼가면서 그렇게 산다니까. Тэгсэн чинь тэр пастор болохоор ингээл гэртээ галт үлдэг. Галт үлж амьдардаг. 예. 그래서 제가 그랬습니다. Тэгээ би бүр ингээ хэлсэн. 아, 자매랑 애들 고생 시키지 말고 좀 이렇게 좀 해놓고 살아라고. Та одоо ихнэр хүүхдээ ингээ зовоохоо болооч гэсэн. 근데 그분이 저한테 뭐라 했는지 아십니까? Тэгсэн чинь тэр хүн надад юу гэж хэлсэн гэж? 위에 가서 봅시다. 그렇게 이야기합니다. Дээр очиод харцгаая л да гэн. 와, 무섭대요. Надад амар байсан. 그죠? Тийм ээ? 예. 여기 보셔요. Хараарай. 위에 가서 봅시다. Дээр очиод харцгаая. 위에 가서 봅시다. Дээр очиод харцгаая. 예. 바보같이 살아가는 그리스도인이 바본지 Үнэхээр тэнэг хүн шиг явж байгаа тэр итгэгч тэнэг байна уу? 아니면 이 세상의 방법대로 적당히 살아가는 사람이 바본지 Энэ ертөнцийн зарчмын дагуу тохируулсгаа явж байгаа тэр хүн тэнэг байж юу? 위에 가서 봅시다. Дээр очиод харцгаая.